Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн түргийн эрхэм үзэгчтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн орой мэдээ эхэлж байна. Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөр өнөөдөр Орхон аймагт болсон голлох үйл явдлын мэдээллүүдээс танилцуулахад бэлэн боллоо. 21 цагийн мэдээ эхэлж байна. 5 дугаар сарын 9-ний энэ өдөр агуух ялалтын баяр тохиож байна. 72 дахь жилдээ энэ үйл явдлыг тэмдэглэн өнгөрүүлж байгаа лээ. Энэ хүрээнд өнөөдөр Орхон аймагт ялалтын баярт зориулсан өргөн дэлгэр арга хэмжээ болж өнгөрлөө. Ялалтын баярт зориулсан үйл явдлаас үзэгч танд бичиг сурвалжлагыг үргэлжлүүлүүлье. За өнөөдөр бол авгаа их ялалтын баярын өдрөө. Тэртээ 1941-ээс 1945 онд за хүн төрөлхтний түүхэнд хараар тэмдэглэгдэн үлдсэн энэхүү түүхт өдрийг за Орос Монгол хамтын одоо хүчээр даван гарсан хэмээн за Орхон аймагт одоо энэхүү түүхт өдрийг бас тэмдэглэн өнгөрүүлж за зарим хөшөө дурсгалдаас хүндэтгэл үзүүлж олон үйл явдлыг бас зохион байгуулалтаар хийж өнгөрүүлж байна. Энэхүү баярын өдрөөс бэлтгэсэн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж байна. Дэлхийн 2 дугаар дайн хүн төрөлхтний түүхэнд хамгийн аимшигт дайн байсан юм а. Тус дайнд 61 улс орн дэлхийн хүн амын 80 шахмын хувь нь ямар нэгэн хэмжээгээр татан оролцож 110 сая хүн цэргийн албанд татагдсан байдаг. Тус дайнд 60 сая хүн үрэгдснээс 20 сая нь цэрэг, 40 сая нь энгийн иргэд байсан бөгөөд за үүний тал хувь нь зөвхөн зөвлөлт холбоотой улсын иргэд байсан юм. Дэлхийн 2 дугаар дайнд эхнээс нь дуусах хүртэл Монголоос зөвлөлт холбоотой улсыг тууштай дэмжиж зөвлөлтийн улаан армид тусалж байсан. Тиймдээ энэхүү эх орны дайны ялалтын өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг. За тэр ч утгаараа Орхон аймагт орчин сууч буй Оросын холбооны улсын иргэдийн хамт эрдэмтчүүд ялалтын баярын 72 жилийн ойг хамтдаа тэмдэглэн өнгөрүүллээ. Хүний амир үздэг үлээ хэчнээ хосто тасхнайгаа унсан таврагуулдаг үлээ энэ бүхнийг л сустулж таниулж байгаа маа за баярлалаа. Өнөөдөр энэ ялалтын баярыг манай энэ Орхон аймаг Эрдэнэт хотод Монгол улсад ингээд өргөнөөр тэмдэглэж байгаа ач холбогдол юу гэвэл энэ аваа их ялалт бол бидний хамтын ялалт юм аа. Бид бол хүчээ нэгтгэжээж ингээд нийтийн дайсныг бод нэргэнтэй холбоотой юм аа. Тэгээд энэ аваа их ялалт маань мэдээж халт голын байлдаан дараа нь 2 дугаар дайны эцсийн шатанд чөлөөлөх дайны үеэр байгуулсан ялалт салшгүй нэгт холбоотой ийм түүхэн ач холбогдолтой том үйл явдал юм аа. Тэгээд энэ түүхийг бол бас одоогийн залуучуудад тайлбарлаж таниулж ярьж өгч байх нь бас бидний өөрөг юм төгшөөртэйж гэж хэлмээр зарим зүйлүүд нь тодорхойгүй байгаа ийм цаг үед олон жилийн өмнө тогтоосон энэ найрамдлалт харилцаанда бид бас хамтдаа үнэнч бас баярын өдрүүдийг хамтдаа тэмдэглэдэг өнгөрсөн хүнд хэцүү он жилүүдийн тэр гашуун туршлагыг огт мартахгүй хамтдаа тэмдэглэж байх нь бол бидний одоо нэг өсөндөө хүн ёсны үүрэг гэж боддог. Тийм ч учраас өнөөдөр Эрдэнэт үйлдвэртэй хамтраад ажиллаж байгаа нэгэн хэсэг нь болсон одоо Монголын зэс корпорацийг төлөөлөд явж байгаа хүмүүсийн хувьд энэ ариун үйлс, энэ ариун баярыг хамтдаа тэмдэглэх нь хүн ёсны үүрэг гэж үздэг. Тийм учраас энэ баяртай тохиолдуулан манай эрдэмтчүүд, орхончууд азтай жаргалтай дахиж хизээч одоо манай нутаг дээр за хаанч байсан дайм байлдаан тийм одоо гашуун туршлага дахиж бүү одоо бидний амьдралд одоо тулгараасаа харин гагцгүй одоо бүтээн байгуулалт хамтарсан сайхан жаргалтай амьдралаар дүүрэн байх ёроолыг өргөн дэвшүүлье.
Ялалтын баярыг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд Оросын албаны улсын консулын газрын дэргэдэх эх орны дайны багнахт хөршөө, Эрдэнэт үйлдвэр компанийн ерөнхий захиргааны өмнөх жанжинуудын хөшөө болон найрамдал өндөрлөгт цэцэг өргөх ёслол хийж амрын талбай хүртэл өгөшгүй мөнхийн хороо хэмээх баярын жагсаалт зохион байгуулсан юм а. Үүнд зэвсэгт хүчний 186 дугаар ангийн офицер бүрэлдэхүүнээс гадна аймгийн удирдлагыг оюутан цэргүүд, өсвөрийн аврагч, скаутын бүлгийн хүүхдүүд, засаг даргын тамгын газар болон төрийн байгууллагуудын албан хаагчид, Орхон аймагт оршин сууж буй Оросын холбооны улсын иргэд төлөөлөгчид оролцсон юм а. 2017 он гарсаар 18 иргэнд орон сууцны ипотекийн зээлийг олгожээ. За орон нутагт шинээр орон сууц ашиглалтанд орж байгаа боловч худалдаа авалт борлуулалт муу байгаа тухай барилгын салбарыг хэлж байгаа. За дээр нь иргэд орон сууцны зээл олгохдохгүй байгаа талаар гомдол санал ирүүлэх басан. За үүнтэй уялдуулан сэтгүүлч Саранчимэг Монгол банкны Орхон аймаг дахь салбараас зарим мэдээлэл тодруулга авчээ. За энэ үеэр мөн Орхон аймаг дахь Монгол банкны хилцээс мөнгөн тэмдэгтний соёлтой хэрэглээний талаарх мэдээллийг өгсөн байна. Сүүлийн үед иргэдийн дунд ипотекийн зээл зогссон үргэлжилж байгаа гэсэн аман яриа хаа сайгүй яригдах болжээ. Арилжааны банкуд хүртэл ипотекийн зээл зогссон гэх мэдээллийг иргэдэд хүргээд байгаа юм. За тэгвэл энэ мэдээллийн үнэн зөв хариултыг олохоор Орхон аймаг дахь Монгол банкны хилцээний захирал доолгор сүрэнгээс тодруулсан юм а. За арилжааны банкуд өмнөх ипотекийн зээл авсан иргэдийн иргэн төлөлтөөр санхүүжиж зээлийг гаргаж байна. Тухайн сард хэдийн хэмжээний иргэн төлөлт хийгдэн тэр хэмжээгээр зээлийг гаргаж байгаа гэсэн мэдээллийг өгсөн юм. За 2017 оны эхний улиралд Орхон аймгийн арилжааны банкуд 18 зээлдэгчдэд 1 тэрбум төгрөгийн зээлийг олгосон дүн мэдээлэл байна. Харин арилжааны банкуудын нийт санхүүжилтийн 25%-ийг орон нутагт ипотекийн зээл хэлбэрээр олгохоор болсон мөн энэ үеэр дуулгасан юм а. Ипотекийн зээл дээр одоогоор мэдээлэл байхгүй л шүү дээ. Арилжааны банкудад хандаж үзсэн. Өмнө би ус зээлтэлтэй өрөө ипотек. Сураг сонсохноо бол ипотекийн зээл зогсчихсан байгаад байгаа шүү дээ. Банк өгж байгаа гэсэн одоо мэдээлэл авах. 9 жилээс нөгөө зогсолттой байсан шүү дээ. Одоогоор ер нь эхэлж байгаа юм шиг л шүү дээ. Тий. Ер нь мэдээллийг ханаас авч байна? Мэдээлэл яг банктаа ирж уулзаал. Банкнаас л авч байна. Банкнаас ямар хариу өгч байгаа юм? Банкнаас ерөөхдөө одоо бол нөгөө манайх найдлын намар хүссэн байсан. Тэг нэг одоо л яг хариулж байна. За одоо олгож эхэлж байгаа гэж энэ 5 дугаар сар эхэлж байгаа гэж байна тий. За яг өнөөдрийн байдлаар бол Орхон аймгийн хэмжээнд нийт 3300 орчим иргэдэд 130 тэрбум төгрөгийн ипотекийн зээл олгогдсон байгаа. За яг энэ ипотекийн зээлийн мэдээ маань улирал болгон гардаг. Нэгдүгээр улирлын эцсийн байдлаар буюу одоо яг 3 дугаар сард нийт 18 зээлдэгчид тэрбум төгрөгийн зээл олгогдсон байж байгаа. Ер нь бол яг иргэн төлөлтөөс эргээд олгогдож байгаа учраас одоо яг хуучин шиг тийм их хэмжээгээр олгохдохгүй байгаа. Өөрөөр хэлбэл мэдээж одоо ипотекийн зээлийн эрэлт маань бол нийлүүлэлтээс маш их байгаа учраас иргэдийн дунд бас их хүлээлт байж байгаа. Тэгээд арилжааны банкуд маань ипотекийн зээлийн өргөдлийг хүлээж авч тэр өргөдлийг хүлээж авсан дарааллын дагуу иргэдийн зээлийг шийдэж өгч байгаа. Монгол банкнаас 5 дугаар сарын 1-ээс 7 дугаар сарын 1-ний хүртэл улс орон даяар улсын мөнгөн тэмдэгтийн соёлтой хэрэглээ аян өрнүүлж эхэллээ. Монгол улсын бэлэн мөнгөний гүйлгээнд эргэлдэж байгаа мөнгөн тэмдэгтүүдийн чанар байдлаас харахад ерөнхийдөө маш их хуучирч муудан өнгө зүс нь алдагдсан хэрцэн 3 дэвсгэрт бүрийн нэг нь тууз наалт скотчтой байгаамаа. Гэтэл мөнгөн тэмдэгт улс орны тусгаар тогтмол түүх соёл зан заншлын бэлэгдэл нүүр цайраг илэрхийлдэг үнэт зас болж байгаа юм. За тэгвэл иргэд мөнгөн тэмдэгттэй соёлгүй харьцаж улс оронд байнга гүйлгээнд орж эргэлдэж байхын оронд шашны зан уйл бусад шалтгаанаар алдагдад оруулж байгаа тул энэхүү аяныг өрнүүлэх болсон байна. Одоо нэгтийн дэвсгэрт 20 мянгатын дэвсгэрт хоёр бол яг ижлэхэн үнээр бол бүтээгддэг, үйлдвэрлэгддэг. Одоо манай Монгол улс маань өөрөө мөнгөн тэмдэгтийг үйлдвэрлэх үйлдвэр бол байдаггүй. Гадаадд одоо Герман, Англид маш их хэмжээний өртөг зардлаар бол бүтээгддэг байгаа. Энийг маань ард иргэд маань бас ухамсарлаж мөнгөн тэмдэгтийг зөвхөн одоо төлбөр тооцоонд хэрэглэж ариг гамтай мөнгөн тэмдэгтэд соёлтой хандахыг бол уриалж байна. Мөн шашны үйлээр одоо сүүлийн үед газар цусыг аргадах нэрийдлээр баг тэмдэгт жижиг дэвсгэртүүдийг маш их хэмжээний баг цусаар одоо газарт буулгах, агууд авчиж хураах, мөн түнчлэн бүр зөвшөөрлгүйгээр гал
одоо хил гайлаар бол нэвтрүүлэх зэрэг тийм зөвсгөө үйлдэлүүд бол маш их гарсан байж байгаа. Тийм энэ тал дээр бол бас манай ард иргэдэд бас энэ талын мэдлэгийг бол танилцуулах тийм зорилготой бас нэлээд ажлуудыг байнга одоо бэлэн мөнгөний эргэлтэнд орж ирэх хэвээр мөнгө маань одоо ахиж хэрэглэгдэхгүйгээр ингээ газарт болгоно гэдэг бол бас мэдээж ойлгомжтой тийм ээ. Зөвсгөө ус орны хувьд бол маш их алдагдaltaй ийм одоо зөвсгөө үйлдэл байгаа. Мөнгөн тэмдэгтийн соёлтой хэрэглээ аянд бүх арилжааны банкуд оролцож байгаа бөгөөд мөнгөн хэрэглээний ашиглалт, татан авалт, нийлүүлэлт зэрэгт Монгол банк хууль хяналтын байгууллагатай хамтран ажиллаж хяналтыг тавихаар болсон тул иргэд та бүхнийг үнэт цаас мөнгөн тэмдэгттэй соёлтой харьцахыг Монгол банкны зүгээс уриалж байна. Засаг даргын ээлж зөвлөлийн хурал өнөөдөр хуралдлаа. Энэ хуралдаанаар 8 дэд хөтөлбөр батлах тухай асуудлыг хэлсэн байна. Ямар дэд хөтөлбөрүүд өнөөдөр аймгийн засаг даргын зөвлөлийн хуралд орж хэлцэгдсэн талаарх мэдээллийг үзэгч танд өргөжлүүлэг хүргэе. Тус хилцүүлгээр 8 дэд хөтөлбөрийг батлах тухай асуудлыг хэлэлцсэн юм. Тодорхойлбол анхдагч дэд хөтөлбөр, ач санах дэд хөтөлбөр, чөлөөт цагийн талбай, төрийн өмчөд ерөнхий боловсролын сургуулийн хэв шинж, бие даасан байдлыг оновчтой зохион байгуулах талаар аялал жуулчлалыг 2017-оос 2021 онд хөгжүүлэх дэд хөтөлбөр батлах тухай, эрдэмтчүүд хайртай дэд хөтөлбөр батлах тухай, автомашины зогсоол, автозамын орц гарцын өргөтгөл, дээврийн засвар, асфальтын замын нөхөөсний талаар Орхон аймаг Эрдэнэт үйлдвэрийн хамтран ажиллах гэрээ төлөвлөгөөний төслийн талаар хэлэлцсэн юм а. За хүүхэд дундуу яхмад насны 3 үеийн чуулга улс зөвлөгөө зохион байгуулах, нийгэмд сөрөг нөлөө үзүүлж байгаа ахуй хүрээний архитект, хог хаягдaltaй тэмцэх, ногоон хөгжил, эко орчин бүрдүүлэх зэрэгээр нийгэм тустай ажлыг санаачилсан ахмадуудаас бүрдсэн бүлэг олон нийтийн санал санаачлалыг дэмжиж урамшуулах ажлыг зохион байгуулах, мэрэгчлийн өндөр ур чадвартай ахмадуудын мэрэгчлийг өглөх зорилгоор шав сургалт зохион байгуулахад дэмжлэг үзүүлэх зэрэг ажлуудыг хэрэгжүүлэхээр тусгасан. За хөтөлбөрийн 2017-оос 2020 он хүртэл дунд хугацаанд хэрэгжүүлэх бөгөөд одоо улсын болон орон нутгийн төсвөөс хойрлогдсон төсвөө санхүүжүүлнэ. За хөтөлбөр хэрэгжснээр хөтөлбөрт хамрагдсан ахмадуудад амьдралын чанар хамгаалалт дахиц гарч эрүүл мэндийн үрсгэний нэр төрөд нэмэгдэж сайжирч ахмадууд боломжит хэмжээгээр хөдөлмөр эрхэж ахмад дунд үеийн холбоо харилцаа бэхжиж ахмадуудын одоо нийгмийн амьдралын оролцоо итвэх дээшлэх зэрэг үр дүн үзүүлнэ гэж үзэж байна. За гарах үр дүнтэй уялдаж хөтөлбөрийн шалгуур үзүүлэлтүүд гаргасан хөтөлбөрийг хэрэгжүүлэх үндсэн үйл ажиллагааг Орхон аймаг болон Баян өндөр жаргалан сумдын засгийн тамирын газар хөдөлмөрийн хадгаламжийн үрсгэний газар хариуцсан гүйцэтгэхэр хөтөлбөрийг боловсруулсан болно. За иймд хөтөлбөрийн даргын зөвлөлийн хуралд оролцохоор хэлэлцүүлэхэд оролцуулж байна. Хэд хэдэн зүйл одоо хийх шаардлагатай, үг үсгийн нэг хэд хэдэн зүйл өөрчлөх шаардлагатай. Би энэ саналаа бичгээр өгчээ. Тэгээ энэ ач санах хөтөлбөр анхдагч хөтөлбөрүүдийн зорилго бол одоо энэ байгаад байгаа нэг чиглэлээр авилга ажиллагаа болоод байгаа 8-9 байгууллагыг одоо нэг бодлоготой болгох чиглэлтэй шүү дээ. Тэгээ нэг эзэн нэг нь бодолтой болгох одоо нэгдэж ажилуулахын талаар нь тусгасан юм энэ дээр алгаа энэ зорилго дээр нь одоо эсвэл энэ дээр одоо энэ хөтөлбөрийг одоо хамар хүрээгийн зааж өгөх ямар холбоонд нь үйлчлэх. Тэгээд энэ хөтөлбөрийн зорилго 4-3 дээр хамт насны хүндэтгэл үзүүлэх, алдар гавьяаг алдаршуулах, хойч үедээ үлгэр дуурайл үзлийг ажлуудыг идэвхжүүлэх. Энэ үгэнд бол одоо орогдсон шүү. Хүндэтгэл үзүүлэх, алдар гавьяаг алдаршуулах ажлыг бол одоо баг сумаас эхлэл бүх төвшөндөө байгууллагууд нь хүртэл үзүүлэл явж байгаа. Энэ төрлийн хуулийн дагуу үзүүлэл явдаг хуульд. За харин энэ үлгэр дуурайл ахмад хойч үедээ үлгэр дуурайлах үзүүлэх ажлыг нь бол одоо дэмжиж урамшуулах ажлыг л хийх хэрэгтэй. За ингээд нэг эргээд ороогдоод энэ хэдэн ахмадууд чи эргээд нэг ахмадын 9 холбоо маань өрөөний үүд савдаг чагсаал цуглаа хийнэ гэж занал хэлдэг юм чинь нэмэгдэн л дээ. Энэ ороогдох үгнүүд чинь. Төрөл үргийн үйлчлэгээ хүргэнэ гэдэг 5-1-2 дээр аавна гэдээ орж ирж шүү. Чи яг хүргэнэ гэх юм бол одоо эрүүл мэндийн байгууллага жишээ нь ганцаараа энэ ахмадууд үйлчлэл эсвэл бөөд ингэж энэ заалт чи хэрэгждэг. Энд чинь зөвхөн ахмадуудын асуудал ярьдаг байгууллага шүү. Эрдэнэтийн 100 мянган иргэдийн асуудал яригдж байгаа шүү. За тэр 5-3 дээр насны босго тавих гэж гамбараа санал гаргасан. За энэ саналыг дэмжиж байгаа гишүүд гараа өрнө.
Дутуу маргаан за дэмжигдэж байна. За 13-ын 2 дээр аймгийн иргэдийн төлөвчдийн хурлын тэргүүлэгчдээр одоо дүгнүүлэх гэдэг навиг үсэг найруулгыг тодорхой болгож өгье гэдэг саналыг гаргасан байна. Энэ саналыг дэмжиж байгаа гишүүд гараад өгнө. За дэмжлээ. За ганц зэрэг дарга 5-1-4-ийг 5-2-ын 4-тэй нэгтгэе гэж энэ утга санааны хувьд оролцоо. Найруулгын хувьд хийгээд нэгтгэх боломж олцоо байна гэж байна. 5-1-ийн 4 нь өндөр насны хөгжлийн бэрхшээлтэй хар чандах хүүхдүүд ахмадуудад үүсэх хувийн асрамжийн газар байгуулах үүсэл санаачдыг дэмжин ажиллана. 5-2-ын 4 нь хар чандах хөнгөө ганц бие ахмад насны өдрийн үүсгэнд хамруулах, ганцаарлаас гарах сэтгэл санаа дэм үзүүлэх эрүүл мэндийн зөвлөх үйлчлэгээ үзүүлнэ гэсэн байна. За энэ хоёрыг нэгтгэхэд найруулгын хувьд заалтуулгыг гэсэн. За дэмжижлээ. Найруулгын хувьд анхаарах нь аж санах дэд хөтөлбөрийн гол чиглэл нь харж хандах хөнгө ахмадуудад сэтгэл санааны дэм үзүүлэх, хүнд байдлаас нь гаргах, байгаа болон байхгүй болсон ахмадуудад хүндэтгэл үзүүлэх, шаардлагатай зардлыг төсөвт суулгаж ажиллах, хүүхэд болон дунд үе ахмадуудын 3 үеийн чуулга уулзалтыг зохион явуулах зэргийг хөтөлбөртөө дуусгасан байлаа. Хотогчуулах газарт ажиллаж байсан иргэд ажлаас хууль бусаар халагдсан талаарх мэдээллийг олон нийтэд хүргэж байсан. За үүнтэй холбогдуулан ажлаас халагдсан зарим иргэд шүүхэд гомдол гаргаад байсан юм. Тэгвэл шүүхийн эцсийн дүгнэлт гарсан талаарх мэдээллийг хэвлэлийн хурлаар дамжуулан хотогчуулах газарт ажиллаж байсан иргэдийн төлөөлөл өнөөдөр олон нийтэд танилцуулсан юм. Өмнөх хэвлэлийн хурлуудаар Оюнбаяр дарга 5 үйлчилгээний ажилтнаг илүү орон тоон дээр ажиллаж байна гэх шалтгаанаар гэнэт хаалж оронд нь удирдлагын багтаа 5 хүн шөнөөр авсан тухай ярьж байсан. За тэгвэл эдгээр ажилгүй болсон хүмүүс донд үйлчлэгч хийж байсан оюун гэрэл ажлаас халагдахад 2 давхар банкны зээлтэй үр хүүхдүүд ажилгүй нөхөр нь харгасан хүндөвтөр байсан. За энэ учир байдлаа хэлж хотогчуулах газрын даргад хэлж ярьж учирлан за ажилдаа эргэж орох хүсэлт гаргахад ажилд аав нь хүлээж өг гэсэн байна. За гэтэл энэ хугацаанд хань жилмийн бидний ажил амьдралд санаа зовсоор хороогийн мөнх бусыг үүссэн. Гэнэт учир шалтгаангүй ажлаас халагдсан нь маш хүнд туссан гэдгийг энэ үеэр мэдээлж байлаа. Намайг оюун гэрэл гэдэг би хотогчуулах газар 16 жил ажилласан. За тэгээд ажлын гарах шалтгаан нь одоо ингээд 2016 оны 9 сарын 12-нд Оюнбаяр дарга ажлаа хүлээж авсан байгаа. За тэгээ 10 сард нэг анхны цас ороод үнэхээр бидний ажилчдын маань ажиллах орчин тэг өмс зүүсэн хувцас хундран айгүй хэцүү хүнд байдалтай байсан учраас бид нэр хэвлэл мэдээллийг хандсан юм аа. Хэвлэл мэдээлэл хандтаа бид нар гаж буруу юм яриаггүй. Өөрсдийнхээ байгаа байдлыг танилцуулсан. Цас орчин бүгдээрээ 100-ны хувцастай цайн ундандаа зарим уушдгүй тиймэрхүү байдал байсан ярьслаг өгсөн. Тэгээд тэрнээс хойш эхлээд Оюнбаяр дарга намайг ажилд ороод удааг байхад чи хүмүүс дагуул телевизрийн бичлэгт орлоо гэх мэтэр намайг тэгж ярьж байсан. Тэгээд намайг 1 сарын 6-наас эхлээд миний тушаал халагдсан байгаа. Тэгээд бид нэр болохоор бүгдээрээ нэг юугаар тушаалаар халагдсан. За тэгчээд би дараа нь удааг Оюнбаяр даргатай очиж уулзсан. За одоо ингээд миний амьдралыг харж үзээч. Би одоо ингээд 2 банкны зээлтэй нөхөр маань харуулж барьсан байгаа. Би энэ жоохон тааруу байдаг юм аа. Ингээ 10 гаруй жил ажиллажлаа гэдгсэн чинь за би таны буцааж ажиллаж авнаа. Юу яагараа. Тэгээд дараа нь 7 хоногийн дараа дахиад би Оюнбаяр даргатай очиж уулзахдаа ажлаас халагдсан гинт халагдсан юм гэж авдаг штэ. Яг чи 14 хоног дотор авах хэрэгтэй байсан байхгүй юу? 2 хоног дутуу байсан. Тэгэхээр Оюнбаяр даргад очивол за дарга одоо ингээд би мөнгө цаасаа авах чи 2 хоног дутуу байна. Би энийг яах вэ гэсэн чинь наад чи бариад өөр дөр юм байлгчээ. Таны буцааж ажилд авах юм чинь энэ мөнгийг авчих юм бол эргээ чи ажилд орж болохгүй гэдэг юм аа. Би тэр гинт халагдсныхаа мөнгийг аваагүй. Нийгмийн даатгал эрүүл мэндийн төлөх мөнгө одоо бүгд байхгүй байгаа. Тэгээд үнийг хэцүү штэ. Би Оюнбаяр даргад хэлжээс одоо манай нөхөр бол одоо ингээд сая үнэхээр хэцүү байдалд байж байгаад ажилгүй болчлоо. Манай нөхөр маань сая ингээд 3 сарын 29-нд харваад нас орчиж байгаа юм. Юунаас энэ асуудлаас маш их хэмжээний нөлөөлсөн. Баян гоёна чи ажилгүй болчлоо юу болж нөгөө дарга чи юу болж одоо би юм уу гэдэг 2 банкны зээлтэй хэцүү штэ гэж явсаар байгаа. Баян би өөрт нь хэлжсэн. Даргалт нэгсэд айгүй хэцүү байна. Та яах вэ наваа төр тушаалааршаа намайг ажилд аавна гэж Оюнбаяр дарга өөрөө ярьчихсан. Тэгсээр байгаа л одоо ингээд чинь 2 банкны зээлтэй ингээд ажилчгүй хүүхдүүд ч ажилгүй одоо би өөрөө ч ажилгүй л үлдчихлээ. Түнчлэн хэсгийн дарга хийж байсан халтар намайг өвчтөй байхад ажлаас чөлөөсөн. Хамгийн гол нь дээрх 5 хүн бүгд нэг шалтгаан үндсэлтэйгээр ажлаас халагдсныг шүүх хяналтын байгууллагаар шалгуулахад ажлаас халагдах үндсэлгүй гэсэн шийдвэр гарсныг Оюнбаяр дарга хүлээн зөвшөөрөхгүйгээр зогсохгүй давж заалтна гэсэн хариултыг өгсөн талаар мэдээлэл хийсэн юм а.
Мөн одоо энэ дээр хүнийг гүтгэд доромжлоо гэдэг асуудлыг бол оюун баяр дарга өөрөө гаргасан шүү. Энэ доромжил нь бол одоо энэ шүүхийн шийдвэр байж байна. Энэ шүүхийн шийдвэр заагаад нотод өгсөн байж байгаа. 5 заалтаар юм мөнгө идэж үгүй байна уу? Тушаал үнэн байна уу? Ажил тасалж үгүй юу? Энэ бүгднгийн 5 залтаар нь ялгаад өгсөн шүүхийн шийдвэр байгаа. Шүүхийн шийдвэрийг одоо 2 хүний дараагийн 2 хүн одоо шүүх хуралд орох гэж байгаа. Дараагийн 2 хүн бол одоо үнэхээр цалингийн зээлээс бол одоо айлд ажил хийгээд айлын мал байж байна. Ингээд одоо анхных нь 2 хүн шүүхийн шийдвэрээ аваад гарахад оюун баяр эс зөвшөөрөөд энэ шүүхийн шийдвэр худлаа байна гэд давд заалж байгаа. Энэ одоо хоног хугацаа идэх гээд байгаа юм уу? Үгүй л шүүхийг доромжлоод байна уу? Үгүй л биднийг доромжилж байгаа. Биднийг бол доромжилж байгаа ш уландаа хийцэн л явж байгаа. Тэр муу бол олонх гарцсан нам дотор гэдэг хурал хийжсэн бичлэг нөтлөж байгаа ш. Засаг дараагаар хаяглаад цэрэн найдамд гэдэг хүн засаг дараагаа дөгөө гээд орсон цэрэн найдамд гэдэг хүн цэрэн найдамд гэдэг хүн дамжуулаад засаг дарга нь хууль зүйн хилцтэй цогоод манай энэ 2 хүнийг асуусан байгаа. Та хоёрыг бол асуудлыг бол оллоо та хоёр шүүхэр шийдвэрлээ манай шийдвэрч чадахгүй. Үнэхээр юм бол хөдөлгөхгүй байгаа шүү. Энэ ядарсан ард түмнийг бол үнэндээ хөдөлчихгүй байгаа. Энийг бол бид нар бүр доос нь эхэлсэн шүү дээ. Энэхүү хот огчлол газрын удирдлага ажилчны хоорондох зөрчилдөөнтэй асуудал аль нэг намын шахалт шаардлагаар ажлын байрыг бий болгосон уу эсвэл үнэхээр ашиг сонирхол байсан уу гэдг нь улиралд амсаар за эцэст нь ямар нэгэн шийдэлд хүрэх үзье. За ямар тач тус байгууллагын удирдлага оюун баяртай холбогдож хариу мэдээлэл авах гэсэн ч хотод ажилдаа яваа хэмээн албаны хүн хэлснээр тодруулга ярилцлагыг авч чадсангүй. Төрийн анхан шатны нэгж болох багийн засаг дарга нарыг сонгох ээлжит сонгуул өнгөрөх сар зохион байгуулагдсан. За багийн засаг дарга болон багийн иргэдийн нийтийн хурлын даргаыг сонгох сонгуулийн үйл явцтай холбоотой маргаан өнөөдрийг хүртэл эцэслэгдэн шийдвэрлэгдээг байна. Тухайлах юм бол Баян булаг багийн засаг дарга одоогоор сонгогдоогүй сонгуулийн үйл явцтай холбоотой хэрэг захиргааны шүүхийн хурлаар хэлэлцэгдэж эцсийн шийдийг гаргана гэдгийг бол хэлж байна. Гэтэл Баян булаг баг өнөөдрийг хүртэл төрийн анхан шатны нэгжийн чиг үүргийн үйл ажиллагаагаа үргэлжлүүлж чадахгүй байна. Үр дүнтэй ажил явагдахгүй байна гэсэн санал гомдол иргэдийн зүгээс ирж байгаамаа. За үүнтэй холбогдуулан дараах мэдээллийг бэлтгэлээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндрээрээ танд хүрч байна. Түрүү 7 хоногт одоо иргэдийн ирүүлсэн санал хүсэлтийн дагуу бид одоо Баян булаг багийн байранд ирсэн байна. Ямар асуудлаар ирсэн бэ гэхээр Баян булаг багийн засаг даргаыг сонгох сонгуул маань ерөнхийдөө сонгогдсон Дүлгөөн Тамир гэж багийн засаг даргаар 55.5%-аар сонгогдсон идэж одоо ажлыг нь хүлээлгэж өгөхгүй байна гэсэн бас асуудал ирсэн байгаа. Энэ асуудлыг болохоор тодорхой албан тушаалтан удирдлагаас авна. Одоо энэ багийн засаг дарга багаас болохоор ерөнхийдөө зохион байгуулагчаас нь энэ засаг дарга сонгуул одоо сонгогдсон одоо ажлаа хүлээж авахгүй байгаа асуудлаар ерөнхийдөө ямар иргэдэд бас ямар хохирол учирч байгаа тийм ээ ямар асуудлууд байгаа талаар ерөнхийдөө зохион байгуулагчаас нь яриа авъя. Баян булаг багийн хувьд засаг даргаар давд орж ажиллаж байгаа тэтгэвртэй гарч орлогчоор багийн зохион байгуулагч Баяр цэцэг ажиллаж байна. Багийн засаг даргын сонгуулиар Дүлгөөн Тамир 55.2%-аар ялалт байгуулсан хэдий ч өрсөлдөгч Ариунаа захиргааны хэргийн шүүхэд гомдол гаргасны улмаас захиргааны шүүхийн хурлаар хэлэлцэгдэж байгаамаа. Энэ хугацаанд тус багийн ажил залгардаж тодруулбал хог ажилтны явц удаашрах зэрэг асуудлууд оршин суугчдын бухимдлыг ихээхэн төрүүлээд байгаамаа. Багийн засаг даргын хувьд бол манай шүүхэн шийдвэр нь эх 7 хоногт яг эцэслэн гарах байгаа. Тэгэхээр зэрэг шүүхэн шийдвэр гарсны дараа багийн засаг даргын асуудал тодорхой болно. Хогийн хувьд гэх юм бол 5 сарын 5-ны өдөр манай баг дээр хот огчлуулах газраас хуваарийн дагуумаа дээр хог ажилт хийх ёстой байсан. Ийм болохоор бид нэр иргэдэд ерөөдөө 5 сарын 5-4-нд иргэдэд хогоо гаргасан мэдээллийг тараасан байсан. Тэгээ иргэдэд манд хогоо гаргаад хашааны гадна тавьсан. Гэвч хот огчлуулах газрын маань техник тоног төхөөрөмж эвдэрсэнтэй холбогдуулаад манай багийн тэр хог ажилт хийх хугацаанд хойшлогдоод 5 сарын 11 болж хойшлогдсон байгаа л да. Тэгэхээр зэрэг энэтэй холбогдуулаад маадэр хог гудамж талбайд бол хог нэлээд гарсан асуудал байна. Иргэдээс ирсэн санал болохоор зэрэг сүүлийн үед бол энэ 3 дугаар хэсгийн маань артлын бас хэдэн айлууд байгаа л да. Зөвшөөрлгүй газар дээр буудсан. Одоо тэр маш олон жил амьдарч байгаа учраас энэ газруудаа хувьчилж авах хүсэл гаргасан хэдэн айлуудын санал өндөрсөн байгаа. Энийг Баян өндөр сумд уламжилсан. Энэ асуудлууд шийдэгдэнэ. Баян булаг багийн хувьд бол 5 ийм асуудал орж иж байгаа. Иргэний бүртгэлийг хийхдээ регистрийн дугаараар нь бүртгэдгийг багийн ажлын албаных нь алдаа гаргаж утасны дугаараар бүртгэсэн байгаа.
нэгтгэх алдаа. Хоёр дахь нь Цэдэнд орж Батгэрэл нарыг 2 дахин санд өгүүлсэн. Нэг хүн 1 удаа санд өгөх хэрэгтэй байхад тэр хүн 2 удаа өгсөн гэсэн ийм асуудал байна. 3 дугаарт нь 10 цаг болоод хаалга барьсны дараа хэнийг ч оруулахгүй гэсэн юм байна. Ойр тооронд байсан хүмүүсийг оруулаад хаалга хаагдана. Тэрнээс хойш хингогч оруулахгүй бүртгэл өгсөн хүмүүс л санд өгөх эрх зүйн субъекттэй байсан боловч дорж нэмэх баасан дэлгэр нарыг арын алгаар оруулсан гэсэн ийм гомдол санал ирсэн байна. 4-дүгээрт нь тухайн багийн иргэн биш Төмөрбаатарын нар мандах гэдэг хүнээр энд бол одоо тогтоол дээр нь их залуу багийн иргэн нар мандах гэдэг хүн хурлын дэд дарга буюу нарийн бичгийн даргаар ажиллаж энэ тогтоол шийдвэр дээр гаргаж ирсэн байна. Тухайн багийн иргэдийн нийтийн хурлын дарга тэргүүлэгч нь тухайн багийн иргэн байх ёстой заалтыг ноцтой зөрчсөн энэ баримт нь баял байгаа. 5 дугаарт нь тухайн багийн иргэн биш хүмүүсээр санал өгүүлсэн байна. Жишээлбэл Цэдвийн Чулуун Эрдэнэ энэ 66050202 гэдэг регистртэй Батбаяр Өвгтөө Чулуун Эрдэнэ IZ85091402 гэх мэт регистртэй юм хүмүүс нь санал өгсөн нь энэ багийн иргэдийн нийтийн хурал засаг захиргааны нэгжийн тухай хуулийн заасан заалтуудыг зөрчсөн байна гэж ийм тодорхой ийм 5 заалтаар гомдол гаргасан учраас өнөөдөр хүртэл засаг даргыг бид нэр төмөлж чадахгүй байгаа. Дэлгүүр номер бас саналаа илэрхийлсэн. Миний хувьд багийн ажлын алба энэ хурлыг зохион байгуулах процедурт би бол хамаагүй юм аа. Би бол одоо иргэдийн дундаас санал дэвшээд олонхын санал авсан ийм учиртай юм. Намайг батламжилж өгөөч гэсэн ийм хүсэлт ирж байгаа. Нэгэнт ийм тодорхой ийм 5 заалтаар санал ирүүлж байгаа учраас захиргааны иргэний шүүхийн шийдвэр эрхийг хүлээж байгаа. Төрийн ажил тасралтгүй өгдөх шугамынхан хүрээнд бид бүхэн засаг даргыг үр гүйцэтгэж тавиагүйгээр багийн зохион байгуулагчийг нь засаг даргын үүргийг гүйцэтгүүлээд ажлыг урагшлуулж байгаа. Захиргааны иргэний шүүх энэ хурал хүчин төгөлдрөө гэх юм бол дэлгүүр номерыг батламжлаад ажилд нь оруулаад явуулна. Хурал хүчин төгөлдөр усаа гэх юм бол хурлын байгууллага дахин төв зарлаж тодорхой хугацаанд хурлыг хуралдуулах лимж учиртай байгаа. Багийн засаг даргын сонгуулиар 19 багийн засаг дарга сонгогдож 2 баг дахин сонгогдохоор болсон байгаа. Эрдэнэ баг дахин явуулж сонгосон мөн Дэнж их залуу баг 50% хүрээгүй учраас дахин сонгуул явуулж багийн засаг даргыг албан ажилд нь томилсон юм а. Баян өндөр сумын засаг дарга ганц огт багийн засаг даргын сонгуул явагдах журмаараа явуулж багийн засаг дарга нараа сонгосон хэдий ч зарим нэг багуудын хувьд багийн засаг даргыг сонгох сонгуулийн ажлыг зохион байгуулагчдын хариуцлага дутснаас дахин сонгох мөн шүүхийн шийдвэрээр орох хүртэл асуудлууд гарч байна хэмээн ярьсан юм а. Уран цаг ирж байгаатай холбогдуулан хог хаягдлын асуудлыг иргэд олон нийт шүүмжилж байна. Тухайлах юм бол аслагдсан багууд болох говьл тусган багийн хооронд орших жалгууд хогоор дүүрсэн байна. Эзэнгүй хог хаягдлыг эрчимтэй цэвэрлж зэгслэх хэрэгтэй гэдгийг иргэд дуу нэгтээ хэлж байна. Хаарын цагт салхишуурга ихтэй өдрүүд үргэлжилдэг. Иймд хогийн замбраагүй байдлаас үүдэлтэй агаарт хийсэх хог нь иргэдийн эрүүл мэндэд таг нөлөө үзүүлж байгаа гэдгийг ч иргэд дуу нэгтэйгээр хэлж байгаамаа. За тэгвэл энэ асуудалд ямар байр суурьтай байгааг мөн хотгошуулах газар ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа талаарх мэдээллийг сэтгүүлч Хутга баяр бэлтгэлээ. Оргил зэг мэдээллийн хөтөлбөр иргэдийн эндрээрээ танд хүрч байна. Одоо говьл болон тосгон хоёр багийн дунд орших энэхүү жалганд одоо хур хог ихээр хоримтлагдсан байна. Энэ маань одоо хаврын үйлрэлд бороо орох юм бол үер усаар дамжиж бас доошогоо бас нэлээд хог бас хоримтлагдах боломжтой. Тэгээд үүнээс гадна бас энэ хаврын дулаан цагт, зуны дулаан цагт одоо өвчин эмгэг тусах иймэрхүү ард иргэдийн маань бас болгоомжл байгаамаа. Энэ асуудал дээр ерөнхийдөө бол мэрэгчлэлтэй юу гэж бодож байна? Яриаг бас хүрхийн сацуу бас Баян булаг багийн хог ачилд удааширж байна. 5 сарын 5-нд ачих байсан боловч 5 сарын 12 болж одоо хойшлогдсон байгаа. Энэ одоо асуудал дээр холбогдох мэрэгчлэлтүүд маань бас юу гэж ярих талаар одоо мэдээг та бүхэндээ бас хүргье. Эзэнгүй дүргийн хог хуужалга өөрийн усны 70 молонгийн одоо энэ хог ашиглалт болохоор 5 сарын 19-нд бүх нийтийн тийм цэвэрлэгээ зохион байгуулахаар одоо Баян өндөр сум байгаль орчны газартай нотогчулах газар нэлээд ингээ хамтарч ажиллаж байна. Одоогийн байдлаар бол бүх багуудаас одоо цэвэрлэх шаардлагатай байгаа.
их бохирдолтой байгаа газруудынхаа судалгааг аваад зурагтлаа хийгээд манайхаас байгаль орчноос хүмүүс нийлээд ингээд холбоот шалтнууд нийлээд ажил хэсэг байгуулад одоо зурагтлаа гаргаа явуулчихна. Тэгээд 5 сарын 19-нд ерөөхдөө цэвэрлэгээ яах вэ гэсэн тийм төлөвлөгөө гаргачаад ажиллаж байна. Тэгээд одоо энэ байдлаар эцсийн юм дуунаг болох хараагүй байна. Иргэдийн эндэрт ирүүлсэн санал хүсэлтийн дагуу бид гэр хорооллын хогны асуудлаар удаа дараалан мэдээлэл бэлтгэн хүргэж байсан. Тус асуудлын мөрөөр мэргэжлэнээс тодруулж иргэдийн санал хүсэлтийг сонсож мөн тухайн нөхцөл байдалд хүндэрсэн газрууд дээр бичлэн газар дээрээс нь мэдээллийг түгээсэн. Тэгвэл 4-7 хоногт говьл тосхон багуудын хооронд орших жалганд хурхог ихээр хуримтлагдсан нь өвчин эмгэг үүсгэж цаашлаад хотын өнгө үзмжинд сөргөөр нөлөөлөхөөр байдал үүссэн талаар мэдээлсэн юм а. Энэхүү асуудалд хот тогтоолох газрын ерөнхий инженер Буян нэмэх 5 дугаар сарын 19-нд нэгдсэн журмаар засгийн газар болон байгаль орчин хамтран хурхогийг цэвэрлэх арга хэмжээг авах болно хэмээн хэлсэн юм а. Мөн техникийн гэмтлийн улмаас Баян булаг багийн хог ажилтныг 12-нд ачаар хойшлуулсан тухай дурдлаа. 16 оны 11 сараас эхлэн Орхон аймгийн хэмжээнд хэрэгжиж байгаа айл зорилттой төслийн хүрээнд бид гэр бүлд ээлтэй хамт олон аяны төг 31 дэх байгууллага дээр очлоо. Дэлхийн зөөн олон улсын байгууллагын Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөрийн санаачлагаар бид гэр бүлд ээлтэй хамт олон аяны төг тус байгууллагын хамт олон дээр очиж байна. Дэлхийн зөөн олон улсын байгууллагын Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөр нь 17 жилийн турш Орхон аймаг Эрдэнэт хотын хэмжээнд үйл ажиллагааг явуулж, Орхон аймгийн гэр бүлүүдэд тэр дундаа өрхийн амжиргаа доогуур мөн хүүхэд хамгааллын чиглэлээр үйл ажиллагааг цогцтой хэлбэрээр явуулж ирсэн. Нэг талдаа соён гэгэрүүлэх, хөгжил дэд бүтцгээд хүүхдийн боловсрал гэд бүхэл салбарт хөрөнгө оруулалтыг хийсэн байдаг. Дэлхийн зөөн олон улсын байгууллагын Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хамт олонны санаачлагаар хэрэгжиж байгаа айл зорилттой төслийн хүрээнд бид гэр бүл дээлтэй хамт олон гэсэн аяны төг 31 дэх байгууллага дээр буюу Дэлхийн зөөн олон улсын байгууллага Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөрийн хамт олон дээр инхүү ирж байна. За тэд энэ ажлыг хийхдээ өөрсдийн ар гэр бүлдээ ч гэсэн зарцуулах цагаасаа хомслон бусдын хүүхдийн төлөө ажиллаж ирсэн байдаг. Тус хамт олонны хувьд бид гэр бүлд ээлтэй хамт олон гэсэн аяны хүрээнд энэ тугийг аялуулах зураа өөрсдийн гэр бүлдээ тэдэндээ нэгэн дурсамжийг үлдээсэн үйл явдлын гэрч болно гэдгээ энэ үеэр илэрхийлж байсан юм а. Айл зорилттой төсөлгээд их сайхан одоо нийгэмд ялангуяа Орхон аймаг Эрдэнэт хот гэлтгүүгээр Монгол орны хэмжээнд маш олон хүмүүст хүрж бас их олонний талархлыг хүлээж байгаа бас олон хүмүүсийн сэтгэл шингэсэн сайхан ажлынхаа хүрээнд бид нэр одоо энэ бас туг аялуулах байгууллагуудад бас гэр бүлдээ мөнтэй цагийг ажилчдаа зарцуулах, бусад гэр бүлүүд рүү бас сайн сайхан зүйлийг хийхийг ингэж уриалсан юм айныг бас бүгдээ хамтдаа санаачлаад ингээд явсан. Одоо 31 байгууллагад хүрсэн гэдгийг сонсоод би ч гэсэн өөрөө гайхлаа яг үннийг хэлгээд 30 тийм олон байгууллагад хүрсэн юм байна. Тэрний цаана одоо зөндөө гэр бүл байгаа тий. Тэгээд өнөөдөр одоо манай байгууллага дээр ирж байгаа дээр маш их баяртай байна. Дэлхийн зүнгийнхэн маань хүүхдүүд рүү яг гэр бүлүүд рүү чиглэсэн зөндөө олон ажлыг хийдэг болохоос биш. Бид нэр өөрсдийнхөө гэр бүл рүү төдийлөн бас анхаарсан юм ажлыг ер нь баг хийдэг те бараг хийж байгаагүй. Тэгэхээр бас энэ бас бидний хувьд маш гоё ийм зүйлийг хийх юм боломж олдож байна гэж бид итгэж байна. Бид гэр бүл дээлтэй хамт олон аяны туг очисон газар бүртээ айл гэрлүү чиглэсэн дурсамжит үйл явдлын гэрч болсоор байгаамаа. Хүний хамгийн үнцэнтэй зүйл бол бидний гэр бүл гэдэг шүү дээ. Тэгвэл гэр бүлдээ цаг зав зарцуулах, хамт олноороо нэг нэгнийхээ гэр бүлтэй танилцах, тэдэнтэйгээ ойртон дотносож нөхөрлөх, амьдралынхаа дурсамжит сайхан зүйлийг үлдээх гээд олон зүйлийн гэрч энэ бяцхан туг маань болсоор байгаамаа. Ийхүү 31 дэх байгууллага дээр тус туг маань аялаж байна. 5 дугаар сарыг айл зорилттой төслийн хүрээнд гэр бүлийн үнцэн гэсэн сэдвийн хүрээнд явуулж байгаа. Энэ чиглэлээрээ гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, боловсрол соёл урлагийн газар, Дэлхийн зөөн олон улсын байгууллага Эрдэнэт нутгийн хөгжлийн хөтөлбөр, мөн гэр бүлийн ордон гэсэн байгууллагууд дээр тус аялахаар болчихно. Энэ өдөр Эрдэнэт хотын эргэн тойронд болсон цаг үеийн албагталтай мэдээ сурвалжлагуудыг 21 цагийн мэдгээр дамжуулан эрхэм үзэгчдэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд үзэгчтэй энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг хүлээн авч үзнэ үү.